За, hello guys. Энэ удаагийн бичлэгээр Standoff 2 тоглох чинь. Тэгээ урд Minecraft бичлэг хийгээд, тэгээд нэг өөр тоглоом тоглоё гэж бодоод одоо Standoff 2 тоглох чинь байна. Би шууд Deathmatch дарсан. Deathmatch. Тэгээд Village гэдэг газар үзэх нь дээ. Та нар намайг энэ тоглоом тоглодог гэж бодоагүй бол хат тий. За, энэ багт орно. За, аль нь авд юм блээ? За, M4 авчих уу? За, M4 араа. Үү ээ, эдэр бүр. За, ингээд байж байгаа юм тий, эдэр бүр. Йой. Одоо энэ чи 90 чи би сумаа цэнгэлээд байна. Яа, алах байсан юм даа олон. Би жоохон бас ойр тоглоог бас аймар муу болчихжээ ч гэж угаасаа суугаад л байсан л та. Тэгэж би ойр зал аймар тоглоогүй. Өмнө тоглодог байж байгаа, тэгээд нэг бах Minecraft тоглосоор гад өө нэг алах гэсэн мэдээг багт. Энэ угаасаа нэг буудлаа л да. За, нэг алсан. Death match чи яадаг билээ? Би death match нэг бас мэдэхгүй. Би зүгээр нэг юу л тоглодог байсан. Байсан ч гэж тоглодог ер нь. Мэдээж kill хийгээд байна. Бум гарбаа маань ямар аймар тэнийг буу байгаа юм бэ? Хоёр буучих шиг. Нэ, хоёр буу мөч яах вэ? Энэ талд байгаад тах шиг тий. Өө, би алах гэсэн шүү дээ. За, яг манай халжлаа л болоо. Яа, хаанаас ончуу сая? Яа. Энд байж штэ. За, нэг алсан. Өн дахиад гараад ирлээ. За, нэг алсан. Энэ гар буугаас ил ядаггүй ингээд нэг бүр нэг чи нийлээд байгаа юм яагаад амждаггүй аймар удаад байгаа. Өө, энэ юм уу байсан биш үү нөгөө нэг. Дөнгөж сөрөөд сэрээд үхэхгүй байгаадсэн биш үү. Тэгсэн чинь арай тэрийг мэдэхгүй бууцаргаа цөмгүй болоод үхчихлээ. За, энд бол нэг kill хийсэн. Яа, ардаас. За, чигээс гар буугаа солиод гар буугаа Desert Eagle болоо. Энийг алсан. Юу сая энэ талаас буугаа сол, буугаа сол, буугаа сол, буугаа сол, буугаа солиоч дээ. Чичээгүй штэ. Буугаа сол, буудаач дээ. Буухгүй буудахгүй будаглаач дээ. Юу болоо яваад байна. Тэгээд жо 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 сандраад жо сандраад тоглож чадахгүй шүү. Аймар хэцүү болж шинэ бүр. Тэр яах гэдэг юм бэ? Яах гэдэг юм бэ та нар? Дээр л хэд байгаа юм ааш сугм гэдэг. Энийг алсан, артыг алж идсэн. Би бол шууд нэг нэг толгоор нь буудаад авцсан бол алхлаа илаа да. Энд вэ штэ. Тэндээс гарч ирэн дээ яг. Урд хойноос бүсэлчдийн гинүү бүр нэг нь бүр дээрээс мээрээс явж байгаа шиг те бүр. Яа юу. Яах гэдэг юм бэ? Ард талаас буудаж идэв. Ард талаас бууддаг юм гинүү. Тэгсэн би тэнд нүхтийн чи ногд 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 энэ ногдож байгаа тэг гоё. Ихээр нараас нь алъя гэсэн чинь намайг хаанаас оноод байгаа юм бэ? Үгүй ёо. Гацсан байсан биш. Алааг тийм их бууд толгой руугаа буудуулчиад үхээгүй болоо өсөж яраа. Бүр гацч л байсан юм л та. Сум маа цэник цэнэглээд байлгачихгүй. Энэ амь нөхдөө илүү яадаг билээ. Би бүр мартсан байна. Үхээд байна, үхээд байна, үхмээргүй байна. Гар буугаараа нэг нэг бууд. Тархи нэг нэг бууд. Сая би яг онох байсан чи арай хойно. Хойно нь би яаж хойно нь. Хөө эдэр бүр дээр доор хажуу талаас бүгдээрээ бүр алаад байх юм. Тэгээ хаана ч юм. Ёо би хаанаас аймар damage авч юу вэ? Яа, нэг гацаад байна. Хүмүүс аймар гацаж хөдлөөд байна. Тэгээ би үхээд байна. Буугаа гар буугаа гаргаад. За, тоглосон юм уу? Зүгээр зугтчихдаг гэж. Үү, шилдэ. Бүр ингэж орж ирэх юм байсан бэ те. Ингэж орж ирэх байсан юм уу айшгүй ялчлаа. Йой. Тэгээ нэг death match юм бол ийм л байгаа юм байна л да. 14 kill. За, эдрийг харъя. За, өөр энэ нэмэгдэх нь үү? Ээ, хөөрхий. А, нэмэгдээд байна. Одоо юм өгсөн байна уу? Харъя. 10-ыг өгч. Luck гэсэн 10-ыг өгч идэг. За, бол олон kill хийвэл энэ дээр бас ашигтай да тий гоё. Хэд case нээх үү? Case нээж үзэх үү? Case онгойлгох юм байгаа юм болов уу? Ээ байж шүү дээ. Миний skin үүд бол нэг иймэрхүү. Йой, хоолой. Нэг гоё юм байхгүй. Тийм, угаасаа нэг гоё юм байхгүй. Аль нь нэт юм лээ? Энэ шинэ case бол худлаа юм билээ. Энэ мэддэггүй юм лээ. За, энэ бол энэ явчлаа аймар да тий. За, эдгээр ч яг уу. Эндээс дарвал яад юм бол энэ жоохон сонь ч юм уу. За, энэ дээр даръя. А, даръя ч гэж энийг харъя. Энэ дээр дарвал яад юм бол. За, энэ чи юу лээ? За, хэдлээ заяа. Table box энэ дээр даръя. За, дарсан нэгийг авна уу гэсэн өөр юм байхгүй. За, авсан. Май. Case нээж энэ улаан өнгөрсөн. Баахан улаан өнгөрч ийн, ягаан өнгөрч ийн. Тэгээд энэ дээр унах юм дөө. Яг саяны тэр Desert Eagle дээр нуначихгүй дээ. За. Уус надад энэ бүр 2 3 байна. За. За. Тэгээд stand up тоглодог хүмүүс надтай найз болохыг хүсвэл миний ID-г яагаад тэгээ найз хүсэлтийг явуулаарай заяа. Тэгээ би тэгээ бүгдийг чинь найз хүсэлтийг авна. Тэгээ миний аккаунт бол ер нь бол иймэрхүү нөө нэх гоё юм байхгүй юу гэсэн. Хэдэн хоногийн өмнө хэдэн нэг хэдэн сарын өмнө шинээр нэгэдээ нэг тоглоогүй. Нэг бронз оруулчаал тэгэл нэг тоглоогүй. За, тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дууслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд гарахдаа like болон subscribe дараад гараарай. За, тэгээд bye..